25 оны хөгжлийн төлөвлөгөөний задрагаанууд яригдж байна л да. Энэ нэг хэдэн зуун ажил байгаа. За ингээд баахан ажлыг тэр хариуцч гинэ ингээд баахан зүйл. Энэ дээрс асуух гэж байгаа гол зүйл нь за энэ ажлуудыг яг хэцийн дүндээ хэн хийх гэж байгаа вэ? Хэн хийх гэж байгаа? Бүр тодруулж асуух гэж байгаа нь Монгол улс чинь ингээд явсаар байгаад хөгжил дэвшил ажил төрөл төр зас гэж явсаар байгаад энэ төвлөрсөн улс болоо хуурчихсан. Бүх шийдлийг бүх шийдвэр Улаанбаатар хотод гардаг болчихсон. Энэ хөгжлийн төлөвлөгөөг хэрэгжүүлэгчт нь хэн байх вэ? Төвлөрөл эндээс хэрхэн саарах вэ? Энийн дээр яг ямар бодлогын асуудлууд тусч байна вэ? Одоо ганц жишээ хэлэхэд нэг аймагт 30-аад агентлаг ажилддаг 3-4-аас устдын бүгдийн Улаанбаатараас санхүү мөнгө томилгоо бүх юм Улаанбаатараас хийгддэг. Тэгэхээр энэ хөгжил дэвшил гэдэг чинь явсаар байгаад кэн юугаа хариуцахын эндээс чинь асуудал эхлэх байх л да. Тэгэхээр энийн дээр нэг тодорхой хариулт өгөөч. Бас эндээс нэг энэ хөдөөж хуу сайд бас байхгүй байх шүүгээ ажлын хэсгийн дарганаас хариулт өгөөч. Одоо төвлөрлийг саарна гэхээр энэ яамдууд нь хөдөө явахаар энийгээ хөгжлийг саарж гин гэж ойлгож байгаа юу? Угны яамд гэдэг чинь бодлогын яамд баймаар юм. Одоо уул уурхай яам нутхгүй өмнөгөө аймаг явах юм уу? Бомтын яам нь бомт руу явах юм уу? Энд одоо яг ямар учиртай юм бодлогын шийдэл эндээс ингэж гараад байгаа юм бэ? Одоо магадгүй хөдөө чихэн сайд маань дарахнаас ирж амжаагүй ч байгаа юм уу? Бүүмэд. Одоо энэ хурал дээр бас энийг ингэж асуучвал бол зүгээр л байгаа юм. Тэгэд жишээ нь одоо би ойлгохдоо төвлөрөл саарна гэдгийг яам бодлогын яам байна. Аймагт байгаа тэр хөдөө чихэн газрын даргаыг, аймагт байгаа малаа чихэн газрын даргаыг аймаг нь өөрөө шийддэг, яам бодлого чиглүүлдэг, хяналтаа тавьдаг, энийг төвлөрөл саарх байна гэж бодож байгаа. Гэтэл одоо төвлөрлөөс эс төвлөрлөө биш, төвлөрлөөс чирэгдэл рүү явж байгаа энэ бодлого яг одоо бидний ярьж байгаа энэ хөгжлийн төлөвлөгөөндөр энэ чигээр ингээд суучсан байх юм бол наад нэг бодлого чиглэл олон олон зүйлүүд чинь бүр зүг чигийн хувьд, философийн хувьд, зарчмын хувьд бүр эсрэг тишэл юм болчих гээд байна. Тэгэхээр энийн дээр хариулт өгөөч. За гаан гүш хариулъя. За хөгжлийн төлөвлөгөөний 2 дугаар авсалт дээр авах арга хэмжээнүүд болон хин их ямар төсвөрийх сур төвшин, зорилт төвшин, хүрх төвшин гэх бүгд дээрээ байж байгаа. Тэндээс яг аль ажлыг хин их вэ гэдэг хариулт бол тэндээс гарч болох байх. За шийдвэр Улаанбаатар хотоос гарч ийнэ гэдэг нь бид нар нэгдсэн нэг л улс засгийн газраас шийдвэр гарч бол засгийн газраас шийдвэр гараад явна гэсэн. Улсын хөлөөс гарч байгаа бол улс орон даяар хэрэгжээд явна гэсэн. Тус тусдаа шийдвэр гаргаж явдаг тийм бол байхгүй шүү дээ. Та сав өөрөөр мэдчихэж байгаа бах. За томилгоо хотоос ихээр хөгждөггүй орон нутгаас ивэл хөгждөг гэдэг энэ бол бас өрөөсгөл ойлголт болов уу гэж бодож байна. Тэгээ энэ дээр бол та өөрөө тэр салбарынхаа хувь ямар асуудал төр ямар гацаа үүсчээд байгаа та өөрөө сайн мэдж байгаа бах. Тэгээ магадгүй тэр салбарын хувьд та өөрөө хүндэлт хийгээд өргөн байрах санаачлал ирэх бол танд бол байгаа гэж ойлгож байна. За төвлөрлтөд холбоотой асуудлууд бол энэ жилийн төсвийн тодтолч төр, ирэх жилийн хөгжлийн төлөвлөгөөч төр бол энэ төвчрэл төвлөрлийг бас харуулах төр бол нэлээд олон арга хэмжээнд орсон байна. За тухайлбал Улаанбаатар хот бол 20 минутын хот гэж засгийн газрыг хотоос гаргах. За Сүхбаатарын талбайг тойрсон 1 км радиустайгаа бүх төвлөрлийг хотоос гаргах. За энэ дээр бол хувийн хвшилт нь Улаанбаатар хотоос байгаа зайнд нь хамааруулаад орлогын албан тоотрийн хөнгөлтийг үзүүлж байгаа. За орон нутг руу шилжснээр мөн ипотекийн зээлийн хөнгөлтийг үзүүлж. За мөн сая 22-ын орлогын албан тоотрийн 22-ын 9-өөр бид нар хувийн хвшил нийгмийн хариуцлагын өрөөнд хөрөнгө оруулалт хийвэл нийгмийн хариуцлага гэдэг нь эрүүл мэндийн боловсрол спорт, соёл спорт гэх тэр чиглэлээр хөрөнгө оруулалт хийвэл тухайн аж ахуй нэгжийн орлогын албан тоотроос нь хөнгөлт хийхээр бас оруулж гисэн. Нэгэсэнтэй аж ахуй нэгж орон нутг руу шилжүүл өөрийнхөө офисаа шийдэх, иргэдийнхээ орон сууцны асуудлыг шийдэх, за үүнтэй холбоотой нийгмийн үйлчлэгээний салбаруудыг өөрөө хөрөнгө оруулалт хийгээд явах боломжийн татрын үед бол хангалттай сонгогдсон байгаа гэж ойлгож байна. За зөвхөрөлт шин тодруулж суй. Монгол улс нэгдмэл улсыг парламентын засагтай улсыг мэдчихэл бүгдээрээ л мэдчихэж байгаа. Бодлого шийдвэр угаасаа бас парламентаас хуулиар дамжигдаад гараад явж байгааг бүгдээрээ мэдчихэж байгаа. Тэр үндсэн хуульд чинь өөрөө өдөртөх усгээ цахаан бид нар хэдхэн өдрийн өмнө сонгууль хийлээ л дээ. Тэр эрх мэдэл чинь тэнд байхгүй болчиход байна л гэдгийг л хэлээд байна л дээ. Тэнд
эрх мэдэл байхгүй болчиход байна. Улаанбаатар хотод байгаа энэ гараад байгаа төгжрөл чинь Улаанбаатар хотод байгаа эрх мэдлийн төгжрөл энд л болчиход байгаа шүү дээ. Күний машины төгжрөл биш, эрх мэдлийн төгжрөл болчиход. Тэгээд энэ хөгжлийн төлөвлөгөөнд төрч наадах чинь бодлого болгож ярих. Жишээ нь татварын орлогыг тодорхой орлогууд нь тэндээ үлддэг. Тэнд нь татвараа өөрөө бүрдүүлэхэд нь нэмээ өртгөө тэндээ бий болгоход нь хөшөөрөг болдог. Халамж биш тийшээгээ боломж очиж яддаг. Энэ тогтолцоо биднэрт өнөөдөр асар чухал болчиход шүү дээ. Тэгэхээр хөгжлийн төлөвлөгөөнд зарчмын хувьд, философийн хувьд бид нэр өөр бодлого барихгүй бол энэ бол шал өөр зүг чигээр рүү яг л одоо нэг юм хуучны бидний төлөрсөн. За гонгринд аа за нэмж хариулах уу? За гав их гişүү нэмж хариулъя. Бид нар хот тосхны эрх зүйн байдлын тухай хууль өнгөрсөн хавар батлуулсан. Тэгэхэд бол бас орлогын албан татвар дээр нэг өөрчлөлт хийсэн байгаа. Тэр нь юу вэ гэхээр 2026 оноос байхад яг юм. Тухайн орон нутгад байгаа аж ахуй нэгжийн орлогын албан татрын 40% тухайн орон нутгад үлдээхэр тийм өөрчлөлт хийсэн шүү дээ. Тэгэхээр цаашдаа бол тухайн орон нутгийн төсөв бүрдүүлэлтэнд бол тодорхой хэмжээний ач холбогдолтой болов уу гэж бодож байна. Тухайн орон нутгад ажлын байр бий болоход за мөн одоо тухайн орон нутгийн өөрөө ажилдаг бол хөшүүргийн бий болгоцсон байгаа. Тийм татврын хувьд бол. За гонгрын дандны